Өгтөд аа. Өглөөний мэд. Ой юу соёлтой юм. Ой юу алцхар юм. За битийн үнд омчлаад гараа. Өтөр яха очроо ирсэн үү? Харахад чи ирээгүй л байгаа зү tie. Юу муухай шин. Эм хоёр чи яагаад цуг явж идэв гэвэл. Чамд таалагддаг уу? Аа, юу шулуун шатар юм бэ те. Харин тийм, атман гэхэрэл гоё уу өнгөрсөн шүү дээ. Тэрний оронд манай очроо захаа хоёрч хөөрхөн өгөөч шүү. Нэрэл маа захаа хөөрхөн өгөх шүү. Яй! Альч хөө. Бараа нөө. Тэгвэл энэ одоо намайг ингэж магтдаг байна. Тоёр төрөн сайн охин мөхөн гэж байх уу? Бага. По, бага. Чин цай. Мэдээ чамайг л сайхан гэж хэлчихэж байгаа. Хардаг. Хөөш. Таны үдээр яг ингэж ийн өнгөд. Окточ амар өндөр өнөө. Тий. Яг тэгтэхгүй. Тэгдэж нэрээ. Тий. Манай анги ихийн октод жохоогоос өндөр шүү дээ. Би дараа жил ихэд учралаас өндөр болчихно. Яагаад учрал гэж? Учрал чинь манай анги хамгийн өндөр охин биз дээ. Манай анги Тэр мөгөд юу би энэ жижиг хаалхын фарм тамтцсан. Одоо л дондынхаа фарм тавьчих шít. Энэ жохоо байна. Ө тийм үү? Чи бас адилхан байж гэж ой. За ингээд манай өнөөдрийн блогоор ийм зочиос байгаа. Энэ бол жохоо. Чи нэг зүйл олсон гэсэн тий? Аа харин. Яа чи? Намдас. Яа чи нэг нэ? Намдаа даа. Жохоо. Яас очлоо? Чи дараа жил хідэ надаас өндөр олж чадах юм уу? Болно шүү дээ. Тэрэн болохгүй би чамаа хаяа шүү заяо. За, тоос юм аа.